Ардчилсан намаас намын хөтөлбөрийн хүрээнд 2018 оны 5 дугаар сарын 15-наас 6 дугаар сарын 15-ны хүртэлх хугацаанд Монголоос сонсон айныг өрнүүлж байна. Энэ хүрээнд Баян онгор сумын иргэд намын гишүүд дэмжигчдийн санал хүсэлтийг сонсох Монголоос сонсын удирдлагыг зохион байгууллаа. Удирдлагын хүрээнд Баян онгор аймгийн ардчилсан намаас хорооны анхны уулзалтаа хийж иргэдээ сонслоо. Энэхүү Монголоос сонсын уулзалтанд иргэд санал хүсэлтээ өргөнөөр илэрхийллээ. Тухайлбал банкны хөө өндөр байна, ажилгүйд ядуурл их байна. Залуучуудад ажлын байр олдохгүй гадаад улс руу их явж байна зэрэг олон тулгамдсан асуудлаа илэрхийлж тодорхой асуудлуудыг шийдвэрлэж өгөхийг хүслээ. Намын шинжилгээний хөтөлбөрийн өрөөнд Монголын сонсыг намын нээлттэй хөтөлбөрийг 5 сарын 15-наас 6 сарын 15-ны хооронд зохион байгуулж байгаа. Энэ айны хүрээнд Баян онгор аймаг өнөөдөр айныхаа эхний уулзалтыг Баян онгор сумын иргэдтэй хийжээ. Тэгээ иргэдийн зүгээс бол хамгийн гол бүхэнд төрүүлж байгаа асуудал төрийн хяналтыг бий болгоё. За мөн одоо энэ засаглалыг одоо цаашдаа ямар хэлбэртэй явуулах уу тийм ээ. Энэ тал дээр бол бас тодорхой саналууд гарч ирж байгаа. Бид хүмүүс бол одоо бүх аймгийнхаа 20 сумын иргэдтэй уулзаад энэ саналуудыг бол нэгтгэх төв намдаа ингээд өргөнөө. Цаашдаа одоо яг нэрэгдээс гарч байгаа санал бол намын бодлого болон цаашдаа одоо намын мөрийн хөтөлбөрт тусгах ийм баримтчиг болно гэж явж байгаа. Ардчилсан намын зүгээс Монголоос сонсын удирдлагаас гарсан санал хүсэлтийг цаашид үйл ажиллагаа намын бодлогодоо тусгаж иргэдийн ирүүлсэн санал гомдлуудыг тодорхой хэмжээгээр шийдвэрлэж ажиллах юм байна. Мөн айны хүрээнд ардчилсан намаас спорт урлагийн арга хэмжээнүүдийг иргэд намын гишүүд дэмжигчдийн дунд зохион байгуулж байна. Удирдлагын үйл ажиллагаанд оролцож сонслоо мэдлээ. Тэ цаг одоо өнөө үеийг явж байгаа манай амьдралд болж байгаа болохгүй байгаа, энэ нам дотор болж байгаа болохгүй байгаа энэ бүх зүйлийн талаар тавьсан энэ ирсэн хүмүүсийн ярьсан хөрсөн танилцуулснаас ойлгож мэдж сонслоо. Одоо бол санал асуулгаагаа юм явж байна. Энд манай орон нутгийн хүмүүс бас өөрсдийнхөө болж байгаа бүтэхгүй байгаа, болж байгаа болохгүй байгаагаа бол бас дордороо үйлдэлтэй ярьж хөрж явах шиг байна. Монгол улсын бодлого 2018 оны 3 сарын 27 оны өдрийн Монгол улсын ерөнхийлөгчдийн бодлого 10% уурсан. Үүндээ одоо бүх банкуудыг хадгаламжгүй уурсан баг манайх мэдчихэж байгаа. Хадгалж байгаа хүмүүс тухайн нөгөө Монгол улсын зарлагдсан үгээс үүний марцаараа хоёр хадгаламжгүй болон зээдэг үүний зөвлөөр банк ашиглаж өгдөг учраас Монголын бодлогоор бүгэ бууруулж байгаа тохиолдолд тухайн арилжааны банкуд бол тухайн жилийн хадгаламжгүй бууруулаад нөгөө талаараа зээдэг хүн бол бас дараач бүрэн боломж олгож би болж өгсөн. Энэний дагуу тодорхой хэмжээний зээдэг хүн бол харьцангуй буу байсан байна. Харьцангуй өндөр хэрэглэгтэй арилжсан маань зээдэг хамрагддаг зээдэг ахуй хэмжээний зээдэг байдаг. За ардчилсан намын үед бол сайн хөтөлбөрүүдийг бид төрийн банкад дамжуулж хэрэгжүүлж эхэлсэн. Ард түмэн ядуурсан доройтсон энэ улс төр ерөөсөн буруу явагдаж байгаа гэдэг санал асуулт гарч байна. Энэ үл ер нь үнэн хувьтай байх. Би ер нь бас нам бусалдаа. Тэгэхдээ би ардчилсан намын хурал сууж байдаг, ардын намын хурал сууж байдаг. За сайхан юм байгуулна, хөө сайхан юм бүтээл гэдэг ажилтай болно, орлоготой болгоно. Ер нь тэр асуудал ерөөсөө огт бүтэхгүй байна. Би ерөөсөө бүтэхгүй л гэж хэлмээр байна. Тэгэхдээ яг нь нард түмэн сонсоё гэдэг ийм тэгэл одоо энэ дэвтгүүр тэтгэмжийн талаар бас санал асуулга их л гаргаж байна л да. Одоо чимгээ доктор бол одоо сайхан л юм үнэн л юм ярьж байна. Энэ одоо ерөөсөө энэ зээл хууль дарсан болсон тэр намыг л гаргая. Уриалж байна. Би тэр нь зөв л гэж бодож байна. Энэ зөв зүйтэй л юм явагдаад байна л гэж бодож байна. Батлан хамгаалах яам цэргийн төв эмнэлэг хамтран цэргийн насны иргэдийн эрүүл мэндийн асуудал тулгарч буй бэрхшээл түүнийг даван туулах арга зам цэрэг дадлага эрүүл мэндийн үзэлгийг зохион байгуулах тухай сэдвт сургалт семинарыг Баян онгор суманд 5 дугаар сарын 29-ны өдөр зохион байгууллаа. Сургалтанд Баян онгор аймгийн төрийн байгууллагын тамгын газрын дарга нэгдсэн эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүд хамраглаа. Сургалтаар зэвсэг хүчний хэмжээнд хугацаа цэргийн албанд татагдж буй иргэдийн эрүүл мэндийн байдалд хийсэн судалгаа, эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд тулгамдж байгаа зарим асуудлууд, Баян онгор аймгийн цэргийн насны иргэдийн эрүүл мэндийн байдал, цэрэг дадлага эрүүл мэндийн үйлчлэг зохион байгуулж буй дуршлага, тулгарч буй хүндрэл бэрхшээл, цэргийн насны иргэдийг эрүүлжүүлэх чиглэлээр хийж буй ажил, цаашид хэрэгжүүлэх үйл ажиллагаануудын талаар мэдээлэл хийлээ. Цэргийн албанд тэнцвэргүй тодорхойлогдсон, эрүүл мэндэд тэнцвэргүй тодорхойлогдсон иргэд мөн одоо Нодлонгийн 17 оны намрын цэрэг дадлага тэнцвэргүй гэсэн тодорхойлолттой иргэдийн одоо үйлчлэг шинжилгээ хийх шийдвэр гаргах гэсэн мөн одоо энэ ажлын зэрэгцээ одоо сумдын эрүүл мэндийн төвийн дарга нар, нэгдсэн эмнэлгийн эмч нар
эрүүл мэндийн газрын бүрэлдэхүүн бас цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн талтай тулгуурлаж байгаа асуудлуудаар бас сургалтынаар зөвлөгөөний зохион байгуулж явж байна. Ер нь Баянгар аймгийн хэмжээнд цэргийн насны иргэдүүд ийм байдлын юм энэжлийн хувьд яаж За яг манай цэргийн насны залуучуудын эрүүжүүлэлтийн байдал бол жилээс жилд бол бас тодорхой хэмжээгээр сайжирч байна. Гэхдээ бүрийн үйлчлэл бол бас буурахгүй. Манай одоо цэргийн насны залуучуудын одоо тал илүү 50-60% байнгын өвчлөлөөр одоо цэргийн тэнцэхгүй хасагдах тийм олон шалтгаан хэлтэй. Тэгээд ялангуяа манай аймгийн хувьд бол бас арсны өвчлөл, бэлгийн замын халдварт өвчлөл, сүрийн өвчлөл гэсэн өвчнүүд яг бас зохиолж байна. Тэгээд одоо өнөөдрийн сургалт семинар зөвлөгөөнөөр зохион байгуулж одоо яг цэргийн төлөвлөгийн мэргэжлийн эмчнэр та одоо хамтарч зөвлөгөөний сургалт семинар зохион байгуулснараа манай одоо яг анхны шатны нэгжлэр ажиллаж байгаа баг сум одоо эрүүл мэндийн төвийн эмчнэр маань оролцож байна. Тэгээд одоо энэ эмчнэр яг одоо юун дээр анхаарлаа хандуулж ажиллах вэ? Аль чиглэлээр ямар чиглэлээр бас одоо яаж ажиллах нь зөвлөлттэй гэдэг гарц гаргалаа олох тийм одоо бас ач холбогдолтой ийм одоо сургалт семинар явуулж. Мөн иргэний цэргийн жинхэнэ албанд эрүүл мэндээр тэнцвүүлэх болон цэргийн албан хаагчийн эрүүл мэндийн байдлыг тодорхойлох журмын 2-2-ийн нэгдэх заалтыг хэрэгжүүлэх, хугацаа цэргийн албанд татагдсан иргэдийн үзлэг шинжилгээг зохион байгуулах талаар санал зөвлөмжийг явууллаа. Цэргийн албанд татагдж буй ирчүүдийн дийлэх хувь нь эрүүл мэндийн шалтгаанаас болж хасагддаг байна. Үүнд арх тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, зохисгүй хооллолт зэрэг нь ихээхэн нөлөөлдөг байна. За аймгийн хэмжээнд бол одоо мэдлэн 17 онд бол одоо бүх одоо иргэдийнхэн дунд сумын хэмжээнд одоо эрүүл мэндийн газар нэгцээс хамтарсан үйлчлэгээ явуулсан. За энэ жил 18 онд бол бас мөн аймгийн засгийн хэмжээгээр төлөвлөгөөтэй бүх банкудад одоо очиж ажиллаж үйлчлэгүүдийг өртсөн сэргийлэх үйлчлэгүүдийг бас их ийм ажил төлөвлөж байна. За цэрэг татлага маань өөрөө жилд одоо 2 удаа бүх сумдаар явагддаг тийм ээ. Энэгээр бол 18-26 насны цэргийн насны залуучуудын бас өртсөн сэргийлэх үйлчлэг бас давхар явагдаж байгаа. Энд бол 1000 гаруй залуучуудаас өртсөн сэргийлэх үйлчлэгээр хамрагдаад одоо бид одоо ямар өвчтэй цаашид одоо юугаа эрүүлжих ёстой юм гэдэг хувь өөрөө бас мэдээлэлтэй болоод авч дээрээс нь бас одоо манай сумын эрүүл мэндийн төвүүд маань бас иргэдэд бас бүртгэлтэй болоод тэгээд цаашдаа одоо яг анхаарал юунд хандуул ажиллах чиглэлээр бас гарцаа болдог ийм бас ач холбогдолтой. Улс орон даяар зохион байгуулагдж буй бяцхан зорчигч аяны хүрээнд Баянгар аймгийн цагдаагийн газраас олон үйл ажиллагаануудыг санаачлан зохион байгууллаа. Үүний нэг нь хүүхдийг зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 1-ээс 12 дугаар ангид сурагчдад насны ялгуурлалтайгаар замын хөдөлгөөний соёл сургалтыг явуулахаар боллоо. Сургалтыг хичээлийн сүүлийн цагийн 5-аас 10 минутад зохион байгуулахаар аймгийн цагдаагийн газрын дарга боловсрол соёл урлагийн газрын захиргаа удирдлагын хэлтсийн даргын хамтарсан тушаал гаргаж гарын мөсөг зурж баталгаажууллаа. Мөн скул полис эргүүлийн хантаа зэх шинжилэн сургалтын хэрэглэгдэхүүн болох CD-ний хамт хүлээлгэн өглөө. Болгоны хүүхдийн эрхийг хамгаалах буюу хүүхдийн баярын өдрийг Монгол орон даяар тэмдэглэн өнгөрүүлдэг. Үүний нэг адил Баянгар аймагт бас энэхүү баярт өдрийг жил болгон сайхан тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ сайхан хүүхдийн эрхийг хамгаалах хүүхдийн баяр тохиолдолд ойртож байгаатай холбогдуулаад Баянгар аймаг дахь цагдаагийн газар боловсрол соёл шинжилгээ ухааны газар Баянгар аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газар хамтраад нэлээдгүй их ажил арга хэмжээ зохион байгуулдаг. Өнөөдөр бид нэр зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх зорилгоор хүүхдийн баяраар жил болгон бид нэр зам тээврийн ослыг сурталчлах дугуйн уралдааны ийм уламжлалт тэмцээн оролдоо явуулдаг. Өнөөдөр аймгийн гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн 2018 оны төлөвлөгөөнд тусгагдсны дагуу хүүхдийн баярын энэ өдрийг тохиолдуулаад боловсролын газартайгаа хамтраад ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хичээлийн амралт эхлэх гэж байгаатай холбогдуулаад зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр энэхүү ажил арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгээд энэ арга хэмжээнд сургуулийн багш нар, нийгмийн ажилтнууд, төдийгүй эцэг эхчүүд бас идэвхжүүлэн оролцоорой гэж хэлэх байна. Замын хөдөлгөөнөөс хамгаалах ажлыг Баянгар аймгийн цагдаагийн газар тэр дундаа замын цагдаагийн настай хамтарч зохион байгуулж явуулж байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх ажлыг манай сургуулиуд тэр дундаа сургуулийн нийгмийн ажлын ан удирдсан багш нар мэдээллийг явуулж байгаа.
Тэгээд одоо сургалтын хамгийн сүүлийн цагийн 5 минутанд одоо хүүхдийг эрсдлээс хамгаалах талаар мэдээлэл хүргэж ажилладаг. За энэ удаа бид нэр аймгийн цагдаагийн газар замын цагдаагийн дасгатай хамтарч хүүхдийг зам тээвэр услаас урьдчилан сэргийлэх ажил арга хэмжээ зохион байгуулж явуулах хамтран ажиллаж байна. За энэ ажлын хүрээнд одоо сургууль болгонд одоо урьдчилан сэргийлэх мэдээллийн CD за мөн одоо холбогдох замын цагдаагийн хувцас эсвэл цагдаа гэсэн ийм хэрэглэгдэхүүнүүдийг авч хамтарч ажиллаж байна. За энэний үр дүнд бол бас хүүхдийн урьдчилан сэргийлэх зам тээврийн услаас хамгаалах ийм ажлыг хамтран зохион байгуулж явуулах гэж байна. За өнөөдөр улсын хэмжээнд зохион байгуулж байгаа бяцхан зорчигч аяны хүрээнд болон ер нь хүүхдийн зам тээврийн услаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд одоо энэ боловсрол соёл урлагийн газартай хамтарсан цагдаагийн газар нарын хамтарсан тушаал гаргах ийм ажил бол зохион байгуулах байсан. Тэгээ энэ ажлыг өнөөдөр зохион байгууллаа. Энэ ажлын хүрээнд бол боловсролын байгууллагын ерөнхий боловсролын сургуулийн тухайн өдрийн хичээлийн хуваарьт өдрийн одоо сүүлийн 5 минутыг зам хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль, зам хөдөлгөөний дөрмийн сургалтыг орж ухаар ингэж энэ хамтарсан тушаалыг өнөөдөр батллаа. За энийг баталснаар бага насны хүүхдийг зам тээврийн усаас урьдчилан сэргийлэх тэдэнд зам хөдөлгөөний дөрмийн мэдлэг дадлах олох ийм сургалтыг зохион байгуулахаар ач холбогдолтой юм. За энэ сургалтыг зохион байгуулах CD-г за мөн өнөөдөр гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн санхүүжилтээр хэвлүүлж доолшруулан өнөөдөр боловсрол соёл урлагийн газартаа хүлээлгөө өглөө. Баянгар сумын одгоо 2 дугаар цэцэрлэгээс цэвэр агаар эрүүл мэнд өдөрлөгийг зохион явууллаа. Өдөрлөгийн хүрээнд явган аялал, хүүхдүүдийн дунд хөгжөөнд олон төрлийн тэмцээн уралдааныг зохион явууллаа. Энэ арга хэмжээнд тус цэцэрлэгийн 4 бүлгийн 160 хүүхдүүд эцэгхийн төлөөлөлтөд хамт оролцлоо. Одгоо 2 дугаар цэцэрлэгийн хамт олноос өнөөдөр цэвэр агаар эрүүл мэнд гэсэн одоо өдөрлөгийг зохион байгуулж байна хүүхдүүдийн дунд. За өнөөдөр болохоор хүүхдүүд маань цэцэрлэгээсээ энд хүртэл явган аялаад халахад ирээд эренгүүтээ энд 11-ийн цайг ууж унтлаад одоо өдийн хоолоо энд бас хооллох юм байна. Энэ үйл ажиллагаа нь хүүхэд одоо нөгөө агаарт чөлөөтэй тоглож наад хасгаад нь хөдөлгөөний дэмжсэн үйл ажиллагаа тэмцээнүүдийг энд явуулж байгаа. Бүлэг болгон хүүхдийнхээ насанд тохирсон тэмцээн уралдааныг зохион байгуулж хүүхдүүдэд урамшуулан энд үйл ажиллагаа явуулж байна. Одгоо 2 дугаар цэцэрлэгээс хүүхдүүдийг хөгжүүлэх чиглэлээр олон үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг байна. Мөн хүүхдүүдийг хөгжүүлэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, багш эцэгчүүдийн хамтын ажиллагааг сайжруулах чиглэлээр улирал тус бүр тодорхой арга хэмжээнүүдийг явуулдаг байна. Манай хүүхд болохоор зэрэг одхон 2 дугаар цэцэрлэгийн баг бүлэгт явдаг байгаа. Тэгээ өнөөдөр одхон 2 дугаар цэцэрлэгийн хамт олон маань одоо хүүхд багчуудаа эрүүл амьдрал хөдөлгөөн гэсэн уран дор хоттой блог дээр одоо энэ өргөн ширэг дээр хүүхдүүдэд амарч зугаалуулахын зэрэгцээ хөгжөөнд тэмцээн уралдаан өдийнхөө хоолыг уугаад нэг өдрийг сайхан өнгөрүүлж байна. Тэгээ бусад сургууль цэцэрлэгүүдээ хэлэхэд одоо энэ уран талаа ирж байгаа цагт хүүхд багчуудаа агаарт гаргаж ингэж нэг өдрийг сайхан өнгөрүүлцгээгээрэй гэж уриалмаар байна. Цэцэрлээс алгасан хоёрдугаар ангитай суудаг найдуудтайгаа толгойд өнөхөр гоё. Гүйсэн. Гоё салхинд гүйсэн тийм ээ? Тий. Төрүүлсэн үү? Төрүүлсэн. Баяр хүргэе. Тэмцээнд орсон уу? Орсон. Ямар санагдсан? Гоё санагдсан. 2 дугаар цэцэрлэгийн цэвэр агаар эрүүл мэнд хэмээх үйл ажиллагаа нь өдрөд 7 зохион байгуулагддаг байгаа. Өнөөдөр 4 дугаар улирлын хичээлийн жилийн хамгийн сүүлийн үйл ажиллагаа өнөөдөр явагдаж байна. Бид аглаа 10 цагаас сургууль дээрээс наашаа алхаж ирсэн байгаа хүүхдүүдээ. Тэгээд 11-ээс энэ дундаа уучаад хүүхдүүдийнхээ ангид ангилалд тохирсон тэмцээн үйл ажиллагааг зохион байгуулсан. Одоо тэгээд энд өдрийнхөө хоолыг идэнэ. Агаар салхинд гарч ирээд хүүхдүүд нэг өдөр ч гэсэн агаар салхинд гарч ирээд цэвэр агаарт сайхан байна.
Жилбэр уламжлал болгон явагддаг Баянгар аймгийн Хонгор нутгийн дархан ээжүүд хүндэтгэлийн үйл ажиллагаа 5 дугаар сарын 30-ны өдөр боллоо. 3 нуган үр завсаргүй төрүүлсэн эхийг дархан бэр хэмээн хүндлэн дээдэлдэг. Учир нь 3 буюу түүнээс дээш нуган үр завсаргүй төрүүлсэн их удам сайтай байдгаас гадна оюуны өндөр чадамжтай эхээс олон нуган үр төрдөг болох нь эрдэмтдийн судалгаагаар тогтоогдчихжээ. Дархан бэрүүдүүд их хаттын ген илүү шингэсэн байдаг аж ухаан төвүүд үүнийг эрт цаг тогтоож амьдралдаа хэрэгжүүлж дархан бэр хэмээн гал голомтой хадгалж хүндэлж хайрлаж иржээ. Тиймээс дархан ээжүүдийг хайрлан хүндэлж алдаршуулах өвгөд дээдсийнхээ уламжлалыг сэргээх залуухаач үедээ таниулах зорилгоор либерал эмэгтэйчүүдийн оюуны сангийн дэргэдэх дархан ээжүүдийн холбооноос санаачлан энэхүү үйл ажиллагааг 6 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Либерал эмэгтэйчүүдийн сангийн дэргэдэх дархан ээжүүдийн холбоо маань энэ санаачлалыг гаргаад одоо 6 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд өнөөдрийн байдлаар 27 ээж дархан ээж болж байгаа. 27 ээж дээрээс 3 ээж лус дархалагдсан бэрээр өргөмжлөгдөж байгаа. 5-аас дээш хүү дараалан төрүүлсэн, 8 хүү төрүүлсэн, 9 хүү төрүүлсэн, 6 хүү төрүүлсэн ийм сайхан ээжүүд бас энэ дотор байгаа. Тэгээд Баян хонгорынхон бас энэ манай үйл ажиллагаанд оролцож чадаагүй байгаа ээж нарыг дараагийн жилийн бас энэ баярт хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэгээд Баян хонгорынхоо бүх ээжүүдэд, бүх эмэгтэйчүүдэд, охтуудтай их хүрсэн баярын мэндийг хүргэж, эрүүл хаац жаргал, ажлын амжилт, урт удаан наслахыг хүсэн өрөөё. Баянгар аймгийн хэмжээнд олон сайхан дархан ээжүүд дархлагдсан ээжүүд байдаг баг. Тэгэхээр жилд дунджаар одоо нийт хичнээн ээж дархан ээж бэр болдог байна. За одоо 6 дахь жилдээ зохион байгуулалтаас өмнө одоо 6 жилийн хооронд 380-аад ээж дархан бэр болсон байгаа. Энэ дотроос энэ жил 27 ээж дархан бэр болж байна. Баянгар аймгийн хэмжээнд олон сайхан өр хүүхэд төрүүлэн тэднийгээ эрүүл энх мэдлэг боловсралтай өсөн хүмүүжүүлж их хүний ариун нэр хүндийг өндөр төргөж яваа 380 ээж 6 жилийн хугацаанд дархан ээжээр өргөмжлөгдсөн байна. Харин энэ жилийн хувьд 27 ээж дархан ээжээр өргөмжлөгдөж тэдэнд аймгийн дархан ээжүүдийн холбоо болон өр хүүхдүүд аймгийн засаг даргын тамгын газраас хүндэтгэл үзүүллээ. Мөн аймгийн тэргүүний ажилтан засаг даргын жуух бичгээр шагнаж урамшууллаа. Баянгар аймгийн дархан ээжүүдийн холбооноос алдар тэхийн 1-2 дугаар одонд хүндэт хатан ээжүүдийг Хонгор нутгийн дархан ээжүүд номонд мөнхлөн тэдэнд хүндэтгэл үзүүллээ. Баярлаа. Тэгээ энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа энэ дархан ээжүүдийн холбооныхонд маш их баярлж байна. Одоо энэ сайхан ээжүүдийг ингэ сайхан алдаршуулж, олон хүмүүж таниулж, мэдрүүлж байгаад их баяртай байна. Энэ дашмагаж хандаа бас баярлаа. Дөрвөн сайхан хүүхдийн их болж өнөөдрийг би 36 жил хамтдаа амьдарч байна. Тэгээд хүүхдүүд данч баярлалаа. Аз жаргал авчирч гисэн өөрөө данч баярлалаа. Хандаач баярлж байна. Би одоо 7 хүү төрүүлсэн. 7 хүүнийг охинтой. Баянгар аймгийн баацхан хүмүүс ирсэн. За одоо өнөөдөр ингээд либерал эмэгтэйчүүдэд ингэж хүндэтгэж дархан ээж болгосон маш баяртай байна. Та бүгдээ ч гэсэн сайн. Хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бэ? Би 9 байл 2 охин төрүүлсэн 11 хүүхэдтэй. За баярлалаа. Та бүхэндээ ч гэсэн баярлж байна. Одоо өнөөдрийн их хүрсэн баяраар ингээд цугаараа ингэж өргөмжлөл авч алдарт ээжүүдэд тодорхойлогч байгаад их баяртай байна. Би одоо ингээд 7 хүүхэд өсгөж хүмүүжүүлсэн. Тэгээд 7 хүүхдүүд маань бүгдээрээ ирсэн минь цугаараа ингээд ордороо ажил төрлөө хийгээд тэгээд бүгд ажилтаа төрлөө ингээд явж байна. Тэгээд одоо бэртэй ганцуг ингээд бас өргөмжл аваад явж байгаадаа би баяртай байна. Тэгээд одоо сайхан байна. Та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. За өнөөдөр ингээд хатам ээжтэйгээ цуг ингээд их хүрсэн баярыг тохиолдуулан ингээд алдарт ээж болсондоо баяртай байна. За тэгээ манайх 3 бандтай, 1 охинтой. Тэгээ ингээд хатам ээжтэйгээ өнөөдөр ингээд зэрэгцээд ингээд алдарт ээж болж байгаадаа баяртай байна. Тэгээд энд одоо их хүрсэн баярыг тохиолдуулан бүх сайхан ээжүүдтэй их хүрсэн баярын халуун мэндийг одоо хүргэж байна. Баяртай байна. Одоо энд хорон цэвэрлсэн нийт дархан ээжүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрэнд нь одоо эрүүл сайн сайхан бүхнийг хүсээрэй даа. Баянгар аймагт үйл ажиллагаа явуулж буй Номгон банк бус санхүүгийн байгууллагаас их хүрсэн баярын өдрийг өгтөн ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 9, 10-аас 12 дугаар ангийн сурагчдын дунд миний мөрөөдлийн жигүүр гар зургийн уралдааныг явууллаа. Уралдаанд ерөнхий боловсролын 6 сургуулийн 170 хүүхдийн бүтээл ирсэн байна. Үүнээс насны ангилал бүрт эхний 3 баярыг шалгаруулж шагнаж урамшууллаа. Нийт 6 сургуулийн 170 хүүхэд оролцлоо. Тэрнээс 1, 2, 3 дугаар байраа шалруулад манай захирал болохоор ерөнхийдөө нөгөө нэг онгоцны ахмад хүн насаараа хийж байгаа. Тийм болохоор нөгөө 1, 2, 3 дугаар байранд орсон хүүхдүүдтэй ерөнхийдөө нөгөө нэг онгоцны загвар онгоц бэлэглээд мөнгөн шагнал өргөмжлөл гардуулж ингэж шалгаруулалтын үйл ажиллагаа дуслаа. Намайг Батчаргод огтой Чухлан гэдэг. Би
Би 2 дугаар он жилд сурдаг 9 настай. Миний мөрөдлийн жигүүр гар зэрэг уралдаанд оролцоод тэргүүн байранд орсон байна. Даяр хүргээд ямар зураг зурсан бэ? Зургаараа юу илэрхийлж зорьсон бэ? Би өөрөө продакшн байгуулахыг хүсдэг. Тэр тухайгаа зурсан уу? Тийм. Ер нь энэ гар зэрэг уралдаанд яагаад оролцсон бэ? Өөрөө зураг зурах дуртай. Намайг Гоожагсан гэдэг би Эрдэманд ахлах сургуулийн 5-р анги сурдаг. Миний мөрөдөл жигүүр гэдэг зурсан зураг зурсан байна. Тэгэхээр чи яг одоо энэ зургаараа юуг илэрхийлэхийг зорьсон бэ? Ямар зураг зурсан бэ? Зургийнхаа агуулгын талаар үзэгчтэй оролцооч. Би өөрөө там болоод модель болох хүсдэг. Тэгээд модель болохтаа би эхлээд өөрийнхөө ямар замыг туулах, хаагур яаж тэр мөрөөдөлтөө хүрэх вэ гэдэг талаараа зурсан. Модель хүн гэдэг бол тийм хүмүүс загвар өмсөгч хүмүүс уулсаар явж загвар өмсөж зураг авахгүйдэг. Тэгээд зураг авахгүйдэг. Тэгээ би яг модельханд бол яг ямар замыг туулах тэр талаараа зурсан. За өнөөдөр тэргүүн байранд ороод баяртай байна уу? Их баяртай байна. Би хамгийн ихтэй ээж өгчөө эмээ гуравтай үнэхээр их баярлж байна. Смагнер. Эдгээр настай байна. 8. Эдгээр анги сурдаг хаан сурдаг. Намундлаа зохицолбос сургууль 2 дугаар анги. Өнөөдөр ямар уралдаанд оролцоод байна? Эдгээр байр хийсэн бэ? Миний мөрөөдлийн жигүүр 3 дугаар байр. Чиний мөрөөдлийн жигүүр юу вэ? Уяач болох. Яагаад уяач болох гэж боддог вэ? Олон морьтой. Би Номонтлаа зохицолбос сургуулийн 6-р ангийн сурагч жинх болтой хөгтөд золхгүй. Өнөөдөр мөрөөдлийн жигүүр гэсэн гар зэргийн уралдаанд оролцоод эдгээр байранд орсон бэ. За ямар төрлийн зураг зурсан? 10-аас 12 насны ангилалд 3 дугаар байранд орсон. За зурагндаа юу вэ? Чиний мөрөөдөл юу вэ? Би том болоод зохион бүтээгч болно. Тэгээд ажлынхаа өрөөг зурсан. Номгон Муурал банк санхүүгийн байгууллага нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд валют арилжаа болон зээлийн үйлчлэгийг үзүүлж байна. Зээлийн үйлчлэгээний хүрээнд хэрэглээний зээл, бичил бизнесийн зээл, төслийн зээл, жижиг дунд үйлдвэрлэл ба бизнес эрхлэгчдэд зориулсан зээлийг иргэд аж ахуйн нэгжид олгож байна. Тус төв нь үйл ажиллагаагаа улам өргөжүүлэн сайжруулан Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд экологийн бүтээгдэхүүний төвхийд болох үр тариа төмс хүнсний ногооны хэрэгцээг дотоод их усрээр бүрэн хангаж иргэдийн эрүүл баталгаат хүнс хэрэглэх нөхцөлийг бүрдүүлэх, агаар хөрсний бохирдолд сүлжилтийг бууруулах зорилтыг хэрэгжүүлэх үүднээс номгон хөгжлийн зээлийг олгож буй онцлог юм. Банк санхүүгийн байгууллага нь болохоор 2009 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж байгаа. Одоогоор байгууллагатад 10 жил болж байна. Манай байгууллага болохоор нөгөө захирлууд ерөнхийдөө манай Баян-Онгорын гаралтай улсад байдаг болохоор номгон хайрхан уулаараа нэрлж номгон буурал гэж нэр өгөж байгуулагдсан. Салбарын үйл ажиллагаа болохоор 2017 онд байгуулагдаад зээл, валютын үйл ажиллагаа хөрөнгөний үнэлгээ гэсэн чиглэлээр үйл ажиллагаанууд явуулж байна. Мөн хөнгөлөлттэй зээлүүд уян хатан нөхцлөд оруулж ирсэн байгаа. Ногоо хөгжлийн зээл, оюутны хөгжлийг дэмжих зээл гэх мэтчилэн зээлүүдийг бас хөнгөлөлттэй нөхцлөөр уян хатан урт хугацаатай олгож байна. Хүүхэд зам тээврийн осолд өртөж буй гол шалтгаан нь аюултай эцэг эх, асран хамгаалагч, аюултай сургуулийн орчин, аюултай зам, аюултай тээвэрлэлт, аюултай гудамж зэрэг юм. Ялангуяа уран далайн цаг эхлэж байгаатай холбогдуулан нийслэлээс орон нутгаас нийслэл хотыг чиглэх хөдөлгөөний эрчим нэмэгдэхийн зэрэгцээ, бага насны хүүхдийг автомашинд буруу тээвэрлэх, хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцуулах гэх зэрэгээс шалтгаалan хүүхэд өртсөн осол хэрэг нэмэгдэх хандлагатай байдаг. Тиймээс хүүхдийн зам тээврийн ослыг бууруулах зорилгоор бяцхан зорчигч айныг цагдаагийн газраас бусад байгууллагуудтай хамтран 1 сарын хугацаанд улс орон даяар зохион байгууллаа. Төгч аян маань улсын хэмжээнд зохион байгуулагдаж байгаа. Тэгээд өнөөдөр бол ерөнхийдөө хаалт нь болж байгаа юм байна. Тэгээ манайх бол одоо Баян-Онгор аймгийн автомашин мотоциклийн холбоо, УАЗ клуб тэгээс хамтраад одоо энэ үйл ажиллагаанд оролцож байгаа. Тэг ерөнхийдөө бол одоо хүүхдийг одоо зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх одоо гол зорилго нь бол энэ аяны одоо юу болж байгаа. Аяны хүрээнд нэгдэж ямар ажлуудыг хийсэн бэ? За энэ аяны хүрээнд бол одоо бид нэр замын гарц тэмдэглэгээ одоо энэ Эрдэнэ мандал сургуулийн урталд шинээр хийсэн. Одоо ингээд эндээсээ хөдлөөд замын тэмдэг хийн. Тийм тэгээд одоо жихом одоо энэ
одоо жолооч нартаа одоо энэ аюулгүй хүүхдийн аюулгүй суудлыг одоо хэрэглэх хөвшөөч гэж одоо ингэж тий уриалж байгаа. Тэгээд одоо энэ суудлыг маань одоо төрөх хэмнэлгээс гарч байгаа нэг бяцхан азтанд авах байгаа. Одоо сюрприз болгож одоо бидний зүгээс иймэрхүүл юм хийж байна да. Тэгээ одоо энэ бас нэг машины одоо өөрснийхөө сонирхдаг машин тэрэгнийхээ юу хийгээд жагсаад одоо тэгээд нэг цуваа хийх нэг юм үйл ажиллагаа явуулна гэж байна. Аян зохион байгуулагдаад энэ замын хөдөлгөөнд соёлтой оролцох тэгээд бяцхан үрсээ хайртай үрсээ зөв сандал зөөрлөх зам тээврийн ослоос сэргийлэх тийм юу урайлцгааж байна. Энэ аяны хүрээнд Баянгар аймгийн цагдаагийн газраас олон төрлийн ажил явууллаа. Тухайлбал эцэг хүүхэд багчуудад сургалт нөлөөллийн ажил хийсэн бол тус аянд Баянгар аймгийн төрийн болон төрийн бас байгууллага аж ахуйн нэгжүүд нэгдэж хүүхдийг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх чиглэлээр ард иргэдийг уриалсан олон ажил арга хэмжээнүүдийг хийлээ. Тухайлбал аймгийн автомашин мотоциклийн холбоо, цагаан зам компаниуд хамтран хүүхдүүд илүү ихээр гардаг Эрдэнэ мандал 3 дугаар сургуулийн урд талын засмал дээр явган хүний гарц шинээр хийлээ. Мөн Баянгар аймгийн нэгдсэн эмнэлгийн төрөх тасагт шинээр мэдлээд эмнэлгээсээ гарч буй бяцхан хүүхдэд хүүхдийн автомашины зориултын суудал бэлгэллээ. Одоо намайг Хээ Амгаланбаатар гэдэг. Тэгээд нэг энэ шинээр замыг гарц марц хийж өгж байгаа ах ихчнэртэй бүгдэнд нь баярлалаа. Одоо ингээ хүүхдүүд ингээ гарах гэж байгаа одоо машин дайрч байгаа сигналт ингээд шүүгээс гарч ирсэн. Тэгээд хүүхдүүдийг хүндэлдэггүй байсан. Ах ихчнэрээ хүүхдүүдэд зам тавьж өгж байгаарай. За өнөөдөр ямар ч Баянгар аймгийн замын цагтаатай Баянгар аймгийн автомашин мотоциклийн холбоо хамтраад бяцхан хүүхд аян бяцхан зорчигч аяныг одоо хэрэгжүүлж ямар ч 3 дугаар онцлог Эрдэнэ мандал ахтлах сургуулийн урд талын зам дээр одоо явгууны гарцыг хийсэн байгаа. Тэгээ энэ нь бол одоо ямар ч Баянгар аймгийнхаа бяцхан зорчигчдын аюулгүй байдлыг хангаж ингэж гарц хийсэнд бол ямар ч ард иргэд бол маш баяртай байна гэж сая сэтгэл хэлж байна. Тэгээд юу яах вэ? Эмдэг орчоод. Энд одоо нийт Баянгар аймгийн автомашин мотоциклийн холбоо нэ 30 гаруй залуучууд Баянгар аймгийн замын цагтаатай хамтраад ийм аяныг өрнүүлээд яг энэ хөдөлгөөн ихтэй газар гарцыг хийсэн байгаа. Баянгар аймгийн нийт иргэд хөдөлмөрчдөд энэ өдрийн мэндийг хүргэе. Аймгийн прокурорын газраас прокурорын байгууллагын боловсон хүчний нөөцийг бүрдүүлэхтэй холбоотойгоор мэдээлэл хийж байна. За улсын ерөнхий прокурорын газраас прокурорын туслах ажилтны ажлын байранд ажиллах хүний нөөцийг бүрдүүлэх зорилгоор сонгон шалгуулалт зарласан байгаа. За энэ сонгон шалгуулалт нь 2018 оны 6 дугаар сарын 28-наас 29-ний өдрүүдийн хооронд болно. За энэ прокурорын туслах ажилтны сонгон шалгуулалтанд ямар хүмүүс хамрагдах вэ гэхээр эрх зүйч мэргэжилтэй компьютерийн хэрэглээний программуудыг эзэмшсэн төрийн албаны шалгалтанд орж тэнцсэн за мөн янз бүрийн гэмт хэрэг зөрчилд холбогдож байгаагүй ийм цэргийн алба хаасан гэх зэрэг ийм шаардлага хангасан хүмүүс хамрагдах боломжтой байна. Энэ сонгон шалгуулалтанд оролцох хүсэлтэй хүмүүс дараах материалыг бүрдүүлж улсын ерөнхий прокурорын газарт 2018 оны 6 сарын 20-ны дотор хүргүүлэх ёстой байгаа. За ямар материалуудыг бүрдүүлэх гэхээр шалгалтанд оролцохыг хүссэн өргөдөл гаргана. За мөн 3 үеийн намтар түүхээ бичсэн байна. За дөрвийг харьцах 6 хэмжээтэй цэд зураг 2%. Монгол Улсын иргэний үнэмлэхний хуулбар байна. За мөн ерөнхий боловсролын болон бакалавр түүнээс цэш зэргийн эрдмийн зэргийн одоо их хөв болон нотротор гэрчлүүлсэн хуулбар байх шаардлагатай байна. За мөн төрийн албаны шалгалтанд тэнцсэн талаарх баримт их хөвээрээ болон нотротор гэрчлүүлсэн юм хуулбар шаардлагатай байна. Цэргийн албыг бичилж болон дүүцүүлж хаасан талаарх баримт их хөвээрээ болон нотротор гэрчлүүлсэн хуулбар хэрэгтэй байна. За эдгээр баримт материалуудыг бүрдүүлж 2018 оны 6 сарын 20-ны дотор улсын ерөнхий прокурорын газарт
хүргэж өгснөөр энэ прокурорын туслах ажилтны сон шалгаруулалтанд хамрагдах боломжтой болох нэ. Иймд Баянгор аймгийн Хариат болон Баянгор аймгаас одоо энэ прокурорын байгууллагууд ажилд орох хүсэлтэй прокурорын туслах ажилтнаар ажиллах хүсэлтэй ийм эрх зүйчид хуульчид байгаа бол улсын ерөнхий прокурорын газарт дараах эдгээр материалуудыг үрдүүлж өгснөөр сон шалгаруулалтанд хамрагдаж хүний нөөцөд нь бүртгэгдэх боломжтой болох нэ. Сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ус цагаар орчны шинжилгээний төвөөс ойрын 5 өдрийн буюу 5 дугаар сарын 30-наас 6 дугаар сарын 3-ны хүртэлх цаг агарын урьдчилан мэдээг танилцуулъя. Хангаа олохын нутгаараа 6 дугаар сарын 1-нд зарим газраар нь төр зүрх дуу захилгаантай бороо орно. Борооны өмнө салхи төр зүрх ширүүснэ. Салхи ихэнх хугацаанд баруунаас 4-9 м/сек, агарын температур шөнөдөө 3-8 хэмээн дулаан, өдөртөө 18-аас 23 хэмээн дулаан байхаар байна. Хээртлийн өмсгийн нутгийн хувьд энэ 7 хоногт хурд тунцс орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 3-8 м/сек, 6 дугаар сарын 1-нд харин бага зэргийн ихсэж 7-оос 12 м/сек байна. Агарын температур шөнөдөө 8-аас 13 хэмээн дулаан, өдөртөө 23-аас 28 хэмээн дулаан байхаар байна. Гоён өмсгийн нутгийн хувьд ойрын өдрүүдэд хурд тунцс орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 5-аас 10 м/сек, 6 дугаар сарын 1-нд 10-аас 12 м/сек хүртэл чиглэсэн зөөлөн шороо шургаш байна. Агарын температур шөнөдөө 13-аас 18 хэмээн дулаан, өдөртөө 28-аас 33 хэмээн дулаан байхаар байна. Манай орны хамгийн дулаан цаг буюу эхийн голын Баянбор төрчмөр шөнөдөө 15-аас 20 хэмээн дулаан, өдөртөө 31-ээс 36 хэмээн дулаан байхаар байна. Үргэлжлүүлэн та бүхэн сумдын 5 хоногийн урьдчилан мэдээгээ бүлээн авч үзсэн үү? Ойрын 5 хоногийн дунд үеэр буюу 6 дугаар сарын 1-нд говийн нутгаар салхи шуургатай, ихэнх нутгаар бага зэргийн сэрүүсгэл байна. Та бүхэн цаг агарын дэлгэрэнгүй мэдээллийг доорх гарч байгаа хаягаар болон Баянгор цагуур гэсэн Facebook хаягнаас бүлээн авч үзэх боломжтой. Цаг агарын мэдээллийг цагуурч мөх цэцэг танд хүргэлээ. Та бүхэндээ их хүрсэн баярын мэнд хүргэе.